Цааны д router-а хамтда Давид хааны тухай сурнаа. Тэгэд Давид хаан ба эзний зүрх сэтгэлийн дагуу явгч нэгний тухаг дээрээ сурцгаана. За бидгээ тав хүнд нэг үг, солгосөр нэг үг зааж игэ. За би солгосөлд мэддэгтэй би шарын энэ үгийг аягүй сав мэдээд байгаа. За энэ нь болохоор яг солгосөр монголоор бол мөрөөдөл гэсэн үг багхгүй. Одоо англиар дрим гэсэн үг байгаа. Тэгээ гүм гэж хэлдэг. Гүм, күм ч юм уу те күм. Тэгээ н болохоор бид нар бидний нэг дуулдаг дуун дээр дууны нэр багхайгүй тий бидний сэтгэл тэгээч ух сон мөрөөдөл би яг тэр мөрөөдл гэдэг тэр үгийг энэ одоо дрим поёо та солонгосоор энэ солонс дээр цохогцсон доохгүй тэр гүм гэдэг үг ба. Тэгээ энэ мөрөөдөл гэж энэ зүйл тэр тэрчма эзнээс боё бурхнаас өгсөн тэр мөрөөдөл бидрийг хин нэгэн болгож игдэг ба. Энэ бол маш чухал жишээ. Бурхнаас бидэнд өгсөн тэр мөрөөдөл нь бидэрийг хэн нэгэн болгож өгдөг. Энэ бол маш чухал жишээ л гэнэ. Тэгэхээр одоо үүний тод жишээ болох нэгэн хүний тухаи бид өнөөдөр үздэж байгаа. Тэгээ нэг хоёрдугаар Самуэль ном дээрээс бид харах юм бол энэ нэг хоёрдугаар Самуэлийн амын одоо гол дөрүүдийн нэг тэ Израилийн хоёрдах хаан тэр Суут Давид нь хаанд өргөмжлөгдөх гэдгээс ч урдар Дарагийн хаан гэмэн бурханы хүслийн дагуу тослогдсон байдаг юм аа. Нөр ингээ өргөмжлөгдөөд энэ бол танаа хаан гэж ингээ бүр албын ёсоор энэ үнээс өөр хаан энэ улсад багхгүй гэж зарлагдхаас ч өмнө өргөмжлөгдөхөөс өмнө дараагийн чи бол дараагийн хаан ямаа гэж одоо тослогдсон гэж. Тэгээ тухай ууд одоо тахилчиг одоо тэрүүн тахилчиг мөн бас их зүй зүүлэгчиг а тэгээд мөн хааныг ингээ чото бурхан чамаг өр ихө төлөө үйлчлэх ингээ дуудаж байна гэдгийг тодорхойлж юм тос тусан одоо энэ тослогч хүн хэмээн зарладаг байсан. За иш үйлчлэгч нарынх боллоо 60 м ингээ төр зуур байдаг гэсэн. Тэгвөр 60 м насан туршда 60 м зөвхөн нэг хэсэг газрыг л хамрсан тийм иш үйлгээ үйлчлээсэн бол 60 м бүхэл бүтэн олон үндэснийг хамрсан тийм иш үйлгүүд яддаг. За тэгвэл тэргүүн тахилч болоод мэдээж тэр одоо Израиль бооё бурхны ард түмний одоо эзэнтэй харилцаг харилцаанд дээр мөн бас тэдэрийг эзний өмнө гэм нүглээ гимшээж бас бурхантай эвлэрэх тим эвлэрлийн тахил өргөх юм уу ян зүрийн тэр тахилг нь удирдахын хажуугаар тэдэнд бас бурхны хуйлуудыг ингэж сахиж зааж чиглүүлж бас бурхан өөртөө яриул түүний дамжуулдаг тим хүмүүс аа. За хаан бол одоо Израилийн түүхэнд анхудаа гарч ирж байгаа. Тэгээ нэг анхны хаан нь Саул гэж хүнэ бурхан сонгож өгсөн. Харин өөр хүмүүсийн санааг бол бурхан сайн мэддэжсэн. Зурс тэдний зурсдаг л болоод яаж байгаа маа. Тэ мэ одоо нэг үнэхээр ингээл тэр хаан өөрсдөө хэрэгтэй гэж ярьж байгаа нь тэ мэ одоо зурсдаглих нь үнэн байдал намаг эсвэр гуцаж байгаа. Намаг тэдний хаан байхаас идэр татгалзаж байгаа уу, ухраас л өөрөд тэр эднэр Самуэль одоо юу те тахилчаа чамаас ингээд нэг юуа гадаг байгаа маа хаа нэхэд байгаа юм бид тэд нар тэдний хүссэн хааныг нэг өгчнө тэд жид нар зэрэг хүнний хаа одоо хүнээс одоо хүмүүний хаан эсвэл бурхан хаан хоёрын одоо захиргаа нөмір нөлөг гэдгийг ойлгох хүртэл бид тэд хаантай байна гэж ингэж хэлчихэе за одоо тэгээд бид нар бас түнхийнхаа явцаас харах юм болвол одоо израилч нь одоо нэг хаантай болно гэдэг чинь нэг израилийн хаант улс би болж эн хантлс мэтэж өнөөдөр хүртэл мөнх тогтооггүй. Тэгээ олон зууны тэртет ингээд мөхсөн багаа. Яг энэ хаант хаант улсын систем мөхсөн. За ингээд одоо Израиль ч нөөдө дотроо дараа 2 хуваагдсан байдаг. Тэгээ оо одоо өмнөд хойд гэдгээ ингээд хуваагдчихсан. За тэгээд анх олвол эн чин нэг улс боож байгаа. Нэг одоо нэг ард түн байж байгаа. Яг нөгөө Авраам эцгийн одоо хөөхтүүд Тэгэхээр Авраамын ач хүү Яаковыг одоо Израиль гэж нэрлэх болсон. Тэр Израилийн 12 өвгүүн нь энэ Израиль ард түмний одоо гол өвөг дээдсүүд болж ингэж өсөж үрцээ. За одоо байгаа ард энэ бол хичнээн олон сайн хүн амьдарч байсан бүмэд. Тэгэхээр амьдарчсэн энэ үед тэд нар бурханаас бурханаас гэн тэрүүн тахилж Самуэль дээр ирээд хань нэгснээр бурханаас татгалзаж хүмүүний хаан та болохыг хүссэн юм а гэж. Энэ нь одоо бурхан дүндээ таалагдаагүй. Гэхдээ бурхан тэдэнд өөрсөнд нь сургамж өгөх юм тулд хаан зөвшөөрч өгсөн ба. За ингээд нөгөө дөр анхны хаан бурханы үгийг дуулууртаагаар нэг нэглэн гү дуустал нь хийж чадлаггүйгээр бурхан түүний голсон байгаа. Тэгээ бурхан харамссан гэж Библиэлд бичсэн. Харамсан гэдэг үгийг бид нар өнгөрсөн үтээсээ өдөр хамгийн сүйд тайлбарын одоо яриад дууссан ба харамсан гэдэг нь тэр хашуудсан гэсэн үг нь илүү ойрхон байт. Харамсан хашуудジャг. Тэгээ өөрөхөллөлт дэр ингээл пүү би яах гэж энэ хүнийг одоо Израильд хаанаар ингэж сонгов гэж бурхан харамсаж байгаа гэсэн үг биш юм аа. Тэгээ түүний авчирж байгаа тэр одоо Израильд өмнөд авчирж байгаа энэ буруу нүлөө тэр хүн өөрө бас гимн үгэл дуна хэрхэн одоо түүний сүрэс одоо харанхуу руу унж байгаа тийм зүйл бурхан нэхэр харамсаж байгаа байхгүй. Буруутай нүгэлтэй хүний үхэлт Тэр хумус байралдаг харин бурхан хизээч байралдаггүй гэдгийг бид нар цохон ярьсан байгаа тийм ээ. Тэр дахиад би таник дахиад дахин нэг бурхны зан чанарыг сайн санаасаа гэж хэлсэн. Тэр бол хайрын бурхан. Тэр бол сайн бурхан. Тэр хизээч буруу нүгэлтэй явжгаад насварсан хүн хүний өвхөлтөнд баярлахгүй гэж хэлсэн. Иш тэр минь дааж үг авахгүй яавтаа л гэж хэлж байгаа гэсэн санаа авахгүй. А хэцэл өнөөдөр энэ ярьж байгаа энэ хүний тухай бид төр үзэх юм бол бурхны зүрх сэтгэлийг ингэж ойлгохын төлөө зүрх сэтгэлийг дүүний зүрх сэтгэл юу н хаа шигаа чиглэж байна юу хийхийг хүсэж байна түүнд өөрийгөө үг хийх хүсэж байгаа ийм нэгэн хүний тухай үзэж байна гэсэн. За энэ хүний нэр бол Давид баг. Давид. За Давид гэж яг ямар утгатай гэдэг та гун дараа нь энэ Google-д чиж болно. За энэ хүнд нэгэн ийм мөрөөдөл иржээ. За энэ бол дуудлага гэсэн. Гэхдээ айгус сонн нөхцөл байдал. Уртлын хаан нь хаан ширэнээс буугаагүй байгаа тэр үед хаанд томлөгцөн ба. Тэгэ нөгөөтгэн бүр ингэ бүр залуугаар байж байгаа. Тэгэ бүр ингэ нас нас насан эс спортлог гэд хаанчилж байгаа дөхнө гэвэл хэдэн жил байгаа бүүмт. Тэгэ энэ бүх хугацаанд нэг хоёрдугаар самуул номдроос харуул энэ тэр хуучин хаан нь шин одоо ирээдүйн хааны төлөө тослогцсон байгаа тэр залуу хэрхэн зовоож байсныг бид нар маш олон urt хугацааны түүхийг унш. Эн хоёныг бೀರ್гшээлүүдэг туулж явж ах та. Тэр Давид гэж нэгэн залуу. Тэ түүнийг юу босгоо гэж? Тэ юу түүний амьдралд хамгийн хүчтэй нөлөөлж, тэр их ихтгэлтэй, тэр их авьяаслаг тэ тэр их өд итгэлийн баатар болгож хурва. Ийм нэгэн сөксөн тэр дуудлага, тэр хүсэл бол. Мөрөдл. Тэгэхээр өнөөдөр бидний ховд амьдралын урт учрыг мэдэхгүй явах өдрүүд бидэнд байгаа. Тэгээ яг л бид бид нар гуйсан гэм нүгэлд байргдцэн. Бурхныг тэр нэг сүр жавхлан тэр гоо үзэсгэлэн болгох гэсэн мэ тэр нөгөө мөнхийн юурал нь бидний амьдралд байхгүй шээ. Тэгээ изи өөрийнхөө өдрөг илгээсэн тэр аврагч Месая Христээр дамжуулж, Есүсээр дамжуулж нүглийг өлүглийг уучлахыг тэр ингэж тэ оо Христийн төлөөс золиосоор дамжуулаг нүглийн уучлалыг өгөх төө хүмүүсийг тэр үеэс эхлээд нэгүсэл дотор багтаахыг хүссэн баг. За ингээд одоо одоо бурхны илгээсэн Христд итгэх итгэл нь эзнийг одоо өөрийнх нь сүнс болох ариун сүнсний тусалцаад а итгэл ирдэг. Тэр итгэл нь нөгөө бурхнаас Христээр дамжуулж өнгөө нэгүслэр өгж байгаа тэр авралт итгэх итгэлийг бурхны ариун сүнс өгдөг баг. Эвэ төр гэвээн олон удаа сануулсан. Бид нар заримдаа гэрчлэл хийж захта. Оо би ер нь Иесүст итгэхэр шийдээд бид нар ингэж ярьдаг. Гэтэл яг бодоод үзвэ. Яг бодоод үзвэ. Та яг хэдэн хэдний өдөр, хэдэн цаг, хэдэн минут, хэдэн секунд ойлд ингэж Христэд итгэснээр санаж гинү. Санагдах го. Харин зарим буруу оо гаж сургаалтангууд юу гэж олцодгөх төр. Оо чи энийг мэдхгүй байгаам чи чи аврагдаагүй гэсэн үг аа гэж ингэж хэлдэг. Тэгээд чи одоо ингэ тодорхой тэмдэглээд ав. Чэйчлээ да. Өнөөдөр чамд баптизм хийч тэгээд чи аврагчын тооцогдоод ингэдэг энийг чэйчлээд ав. Тэвгүй бол чи мөнхөд өлсөд орохгүй шүү гэвэл. Гэтэл Библи дээр тийм биш. Бид нар энийг мэдэх боломж багхгүй. Харин бидний дотор Бурхны ариун сүсний хүч чадлаар ивэлэр тэр ихтэл би болж нөгөө авралыг нь хүлээж авах юм сав би болж ана гэсэн. Тэрс бидрэ өөрсдөө шийдэд Христэд итгэжйдэвгүй ба хэд бидний ховь тавлан бид нар өөрсдөө сонгодог гэхээсээ илүү ялангуяа христ этгээл бидний ховд бурхан битэнд сонгож өгдөг гэдэг. Хамаа нэ? Тэгэ зэрэг та энэ нийлхий дүрхээр бурхан таныг өнөөдөр эсвэл маргааш хэдэн жилийн дараа хэн байлахыг хүсэж байгаа тэр нэгэн болж болох гэдгээ анзаарсан ч юм уу мэдэрсэн ч юм уу эсвэл болсон ч юм уу энийг та хэ мэдж байгаа юу? Хичээ хараахан аа би тэр хүн арай биш л ах шиг байна гэвэл өнөөдөр бидний гээд хамтдаа сурж байгаа яг энэ зүйлээс нэг олж агаараа гэж хүсэж байна. Энэ бол бурхны үгнээс илүү зүйл би ярьж байгаа гэж утгатай биш шүү. Заа. Бурхны үгэнээр байгаа зүйлээс үндэслэг ярьж байна. За бурхны дуудсан ясоор энэ нь биелэгдэх хүртэл үүний дагуу бэлтгэгдэх адил тэр амьдрах хэрэгтэй болсон энэ залуу. Тэг битлэхэмээр нутагтай Юутагийн удмын Зийс гэх хүний 8 дахь хөвгүн хончин зормог анчин авьяаслаг хөгжимчин тэг үнэн хүү сүсгтэй залуу байсан ма түүний нэр бол Дэвид Дэвид за 55 бүлэг бүх энэ Самуэлийн нэрээр нэрлэсэн энэ 1 2 дугаар Самуэл ном Библийн хуучин грэндэ түүний гэр бүлийг тойрсон гашуун зовлон бэрхшээлүүд бас ард олны өмнө байгуулсан тэр ялалт гавьяа тэг болохнаас эмээх онцгой тим даруулсныхан тухай тэгээд ёс суртахууныг бас алдаа зөрчлүүдийг инч хүртэл дурдсан тэгээд түүнийг бас зөригтэй шудраг байдаг байсан гэдгийг нь эзэнд итгэмжтэй үнэнч байсан гэдгийг түүн дээр нь бурхнаа мөнхийн эзнээ оо яг яг түүн дээр нь мөнхийн эзний илэрхийл маш тодорхойгоор хийсэн ажлууд нь түүний библиэдх нөгөө нэг хамгийн нэрстэй цогта Агу сайн хөвөлдөгчтэй нэг болсон юм аа. Айгуу олон юм хилцэж та хон жоохон сүүлрүү. За түрүүнд нэг гэж амарцсан үү те. За би дахиад сануулж. За ингээд Зисс гэж хүний 8 дахь хөвгөн, отхон хөвгөн ер нь яаж ботсон уламжлалын дагуу ууган хөвгөн биш. Тэм учраас эцгийн эцгээс буюу эсхийн гэрээсээ одоо өвлөж авах зүйл нь ууган хөт нь очив. Тэр зэр отхон хүмүүд бол яадагч байсан эмэрхүү төрлийн юм хүртэх тийм одоо юу баггүй шаш баггүй. Амун бас тэр хөний одоо амьдралын тэр зовлон бэрхшээлүүдийн туулс тухай библ дээр байж байгаа. Тэгсэн ч тэр үнэн буурханч маш их үнэнч байсан. Тэ энэ байдал дээр нь бурхан маш тодорхойор би түүнте хамт байла. Тэ миний хүч чадл түгээр илэрхийлэгдэж байна. Түүнте хамт би миний хийсэн зүлүүд алдаршиж байна гэдгийг л харуулсан баг гэрint нэг юм чухал юм байнаа. Давид тэр онцгой хүн байсан учраас л түүний тухай бичсэн гэвэл үгүй. Өнөөдөр Христийн дотор одоо олдсон байгаа бид яг Давид шиг тийм үүргийг хүлээсэн юм уу? Тэ өнөөдөр бид нар бурхантай бор, бор, хамт байвал тий? Бурхантай хамт байвал Давидий Давидийн тэр одоо амжилтлаа суралцсан, унсан, босссон, тэгээ ялсан, байгуулсан тэр болгон тэр болгон шиг тийм зүйлүүд гэхдээ яг нэг Израилийн төлөө үйлчилсэн шиг тийм том том биш байлаа ч гэсэн Бурхан таныг яг хэм байлахыг хүсэж байгаа тэргээр та өнөхөр бүрэн дүүрэн байх боломжтой гэдгийг л энэ хэлчихэ Та бүдэнтэй дэлхийн Библид дээр бичигдсэн 25 тийм одоо сайн муу нөлөөлөгчдүүд буюу good and bad influencers-ийн тухай үзьнээ гэсэн Тэгвэл хоёр дахь хүн нь бол энэ Дэвид гэж нүн хүн байла. Энэ хүн сайн ч мууч нөлөөг үзүүлсэн. Тэгтээ сайн нэг их талдаа байгаа гэдэг бид тавханд хэлгий өгсөна. Тэгээ өнөөдөр түүний амьдралын бүх хийсэн юмныг ингээд тайлбарлаад яруулын хэдэн жил ч орж магадгүй. Тим учраас бүгд үүдэн баг түүний амьдралаас ингээд 100 гаруй юм сургамжийг авч болдог. Ийм юм юм зүлүүд болж Дэвид энэ дээр алдаа гаргаж. Энэ дээр нь тэр үнэхээр бурхан бурханы өмнө зүв байж байгаагаад яриалал зөндөө юм ба. Харин үүнээс зөвхөн тавхныг өндөр компьютер дээр аач уцацгаа. Эхлээд бид нэр 2 дугаар Самуэль номын 23 дугаар бүлгийн 1-7 дээр Давид хааны одоо Библид дээр одоо ингэ бичигдэж бол Давид хааны хэлсэн тэгээд Библид дээр бичигдэж үлдсэн иш үүлгийн тэр үгсүүд ингэ нүшнэ. Хамгийн сүүлчжих юм гэсэн үг. За Библид дээр тодорхой хэц байгаа Давидын сүүлчийн үгс юм аа гэсэн юм. Өндөр наста болцсон байна одо нэгсэн эш үзүүлгийн үг хэлж байгаа. За энэ үгчээс өндөрт өргөмжлөгдсөн Яаковын бурханаар тослогдсон Израилийн яруу дуулыг бичихч Еесийн хөвгүн Давид тунхаглаж байна. Эцний Иесус надаар дамжуулан дамжуулан айлт ав түүний үг миний хэлэн дээр буй. Израилийн бурхан зариг болов. Израилийн хат рок гэж аа. Хат надад хэлв. Бурханаас айн имэж зөв чудраар хүмүүсийг захирддаг нэгэн нь наран мандах өглөөний гэрэл үүлгүүцэлмэг өглөө борооны дараах нарнаар газар дургах уран мэл ногоон мэт ацху. Миний гэрч бурхны хойд мөн ийм боسو. Учир нь тэр надтай үүрд мөнхийн гэрээг байгуулж бүгдийг эмхлэн хамгаалж. Миний хамаг аврал ба хүслийг бурхан үнэхээр өсгөх боسو. Харин үл бүтэх хүмүүс гараар барьж ис болох сундуу мочиг гэж яг ихгүй даа сундуу мэт ачаа. За сундуу гэдэг нь юм чавганы модтой төстэй өргөстэй тийм мод байдаг гинэ. Тэгэхээр өргөс юм харган шиг ингээд зүгээр хаягдах болно гэж хэлж байна. Тэдэнд хүрх хүн одоо энэ оо мод хүрх хүн төмөр болон жадны ихшээр хүрх хэрэгтэй. Шийдэглэний тухай ярьж байгаа. Тэгээд тед газар та бүр мөсөн шатагдах хөстөө макс. За энд сайн зүв болон те нүгэлт буруу замаар явдаг хүмүүсийн тухай тэдний төгсгөл юм байна оо гэдэг харьцуулж хэлэнгээ энд хэлсэн нэг бас онцгой бид нар анхаарлаа хандуулах ёстой нэг хэсэг ба. За үүний тал дээр энэ хичээлийн энэ өндрийн сургаалын дундур орно. За нэгдүгээрт бид нар өнөөдөр хэдэн сургамж аавнал гээ 5 сургамж. Нэгдүгээрт нь бурхныг гих те бурхныг гих зүрх сэтгэл нь Бидний бурхан хэрглэхэд бэлтгдэв. Бурхан биднийг хэрглэхэд өөрийнхөө ажилдаа дуудан хэрглэхэд биднийг бэлэн болгодог зүйл үг нэ. Бурхан нэг гих сэтгэл гэх юм байхгүй. Бурхан нэг гих тэр зүрх сэтгэл аа. Тэг өнөөдөр одоо та энэ одоо сүмд ингэж ирээд сууж байгаа нь яг юуны төлөө та ирж байгаа гэдгийг бас дандаа бодож амждаг үү үгүй юу? Яг нэг яараа сүмрүү явьж байгаагаа мэдггүй тэр хүүхэд мэдггүй байгаа хүүхэд шиг гээд шүү дээ. Бид нар тийм ээ. Бид тэр болгоны дандаа боддтук. Гэтэе бид нар насанд хүрсэх хүмүүс бид нар бодох хэвээр. Тэгээ манай одоо 6 уурх гэж байгаа хүүхэд аа сүмрүү ингээд нэг их яарсан хүн байгаа хэвгүй. Аа тэгээд нөгөө яг ингээд өөрийнх нь ингээд нэг зориглыг сонсох тэр очоод гүүх тоглох сүмрүү яаж тоглоом ингээд нөгөө нэг авахыг авч явахыг зөвшөөрөөх үг гэдэг дээр ингээд юмнууд нь яваад байгаа хэвгүй. Харин жоохон насанд хүрээд ирэхэд өө сүмчин тоглоомын газар биш юм байна гэж ойлгоо. Тэгээ нэг жоохон өсвөр насанд очингууд ингээд за энэ чинь бас жоохон чухалчилж үсэхгүй л бас амьдрал хэрэгтэй юм ярих гэдэг нь. За өсвөр насанд өсвөр нас өнгөрөөд нэг жоохон аа нэг одоо мөнгө зөнгний араас явдаг үеийн эхлэх үед нэг хэрэггүй юм шиг бодож gạoд харин эргээд тэгээ одоо амьдрал нухлуулаад ирэхэх алдаад бурхан миньэг буцаж ирдэг. Яг тийм хүний амьдрал нэг ийм юм байдаг. Өнөөдөр би танаас асууж маргаа та яг бурхныг гих сэтгэлээр сүмд ирж байна уу? Эцсийн өдрөд та яг бурхныг гих сэтгэлээр ирж байна уу? Энэ бол бидний өөрсөндөө тавьж авах хэцдэл асуудал агаахгүй. Тим асуулт тэгвэл зүгээр л за нада хэрэгтэй юм чинь эхлээд миний одоо 7 хоногийн нэг хуваруудын нэг аль эдийнээ би бүтэн өдөр очиж байгаа төлөвлөсөн уулзалт би ирж байгаа гэж та бодож байна. Эхлээд одоо таа те шүмрө очиж 11 10 хуваа өргөхтэй зэрэг бурхан миний амьдралыг өрөгдөгн гэдэг зорилогоор ирж эн чинь бурханы төлөө гэх зүйлс тэгэл бас мөнөө биш үү. Бид тэрийг бодох хэрэгтэй болно гэсэн. Магадгүй тийм ээ одоо магад одоо бурхан Давидыг хаанар сонгохдоо Саулд байгаа байгаагүй тийм л зүрхийн түүнээс харсан баха. Нэгдүгээр Самуэлийн 13-14 дээр ингэж хэлсэн. Эзэн өөртөө, эзэн өөртөө. За өөртөө зориулж гэж баг хэлчихсэн. Зүрх сэтгэлийн дагуу хүнийг ирэлхийлсэн. Тэгээд тэр олсон гэсэн тийм санаатай өгөлчих. Амен. Тэг ёохон номон дээр Есүс тийгэж хэлчихсэн тийм үү? Эзний мэдлмий яадаг гэлээ? Энэ хорвоо дэлхийгээ скандчаддаг гэж хэлж байгаа тийм. Тийм. Нэг нэг нэгөнгө ингэж оо харж байгаа, хайж байгаа. Тэгээ юуг олохын тулд оо хайж яаж гэнэ? Төний миллими дэлхий рүү хардаг гэсэн бай. Өөрт нь үнэн ба сүнсээр мөргөх чиг, тэр үннээр мөргөх чиг ирд юм агчлсан байгаа хэвгүй. Тэнэгэвч нэг одоо сайхан тийм одоо американ виост одоо шоуг үзчихсэн чинь тэнд нэг Келек Кларкс ингээд шүүгч нь дандаа юм ярьж байхдаа одоо нэг юм нэг дуучныг илрүүлэх гэдэг тэр утгаар навигайт гэдэг үгийг дандаа ярддаг хилдэг байналаа. Тэгээ тэр нь болохоор ердөө зүгээр хүмүүсийн дунд ингээд нэг ярихад жоохон нэг юм өвөрмөц зүг нэг дандаа хэрэгэлдэг үг л байхгүй. Тэгээ тэр ингээд ингээд онцгойгоор тгээ хилэнгүүд босын шүгчэрн инээлддэг хүмүүс тэр үгээ хэлхийг нь хүлээж авдаг бас нэгс нь нэг өөрийнх нь нэг юм болчихж байгаа байхгүй таа нэг таних тэмдэг шиг юм болчих. Тэр navigate гэж яг юу гэж утгатай үгүй. Аа заах чиглүүлөх төдэгөө хайж олоод яг тодорхой тэр газар ингээд энд очноо гэдгийг л хэлж байгаа штэ. Тэгэхээр эзнийг нут тэ оо scan гэхээсээ илүү тэр ингээд илрүүлхэд оо ажиллаж идэх гэсэн санаа байгаа байхгүй. Тэр зэр тэр Давидийг яаж илрүүлсэн? Оо миний зүрх сэтгэлийн дагу байж чадах хүнийг би өөртөө сонглоо гэж хэлж байгаа юм. За дахиад нэг ойлголт авч жаана. Энэ хаан Израильчуудад бурхан хаан сонгож өгөөд байгаа юм биш ээ. Уг нь бол Саул гэсэн бурханы төлөө сонгогдсон байхгүй. А гэтэл бурханы төлөө сонгогдсон дуудагдсан мөртлөө, тослогдсон мөртлөө түүний хүслийн дагуу явахгүй байснасаа болоод тэр голөгдсөн гэдэг үгээр санаа. нөгөө а абрахамын царигийн ганц хүү болох те абрам сара хоёроос төрсэн царигийн ганц хүү бол хин блэ эсак эсак эсакд хоёр хүү төрсэн хин хим блэ эсав одоо юу гэж нэрлэж байгаа юм нэрнүүд бол нэлээ өөрчлөгдсөн юм билэ ш нь монгол стандарт орчирлага тэгээд эсав тэгээ нөгөө яаков хоёр төрсэн баг уг нь төрүүлж гарсан ууган хүү болох те эсав нь яах вэ өвлөх хэстэйсэн мөн. Тэгээ одоо тэр Авраамд бурхны юрөөсөн юроо л тэгээ өвөө төр одоо Авраамаас нь Исаакд юрөөсөн юроо л тэгээ тэр Исавд очих хэстэйсэн. Исав тэнцсэнгүү. Бүг ингээд юун дээр бичсэн еврей намын дэр. Бурхан Яаковыг тоож Исавиг эхсэгч мэгцсэн үү? Тэг голгох гэдэг үг ч юм ч тест айгу онцгой үг шүү дээ тийм ээ. Яг таавгүй ер нь энд Америк дээр Ирээд одоо олон жил болцгоодсан бага. Би ажилд ороод гологдоод тэм нэг сонин юм одоо мэдрэмж авчихсан хүмүүс байна. Би 3 хоноод хөөгдсөн юм бидэгх байхгүй. Тэгээд нэг яг хаа зэрэг нэг тухайн хүний нонцлог байх л та. Тэгээд миний хурд бол тэр хүнд бол ерөөсө яг жингүүж байгаа мшиг харагцал та. Би ерөөсө ажилд үзэгөө. Би чи хурдан хурдан хөдлөхгүй байх нэдраг тэгэл чихэн дээр хашгирч ин би тэгээд Очлара та юм нада заах гэж болов бити хашгир тэхүү гэлт гэсэн чинь нэг чимэг болоод чаашаа явж яснаа. Би би нар анханасаа пастор мастерку авъяа гэж отож байгаагүй гиснэ. За тий юу юу явдаа гэсэл 3 өдрийн мөнгө өгснээ яоли. Тэгээ би муцаагаар л явж яахтыг таа. Одоо ажил мэжл толдохгүй яаж амьдрах юм бол чинь агаал тэгэл хямцсан явж яасан аамар бороо орсон. This it би дөрван цаг төрсэн шít. Гарах юугаа хайцсан. Ямар үулсний эрэгцэн өдрөө гэж бодоол гэрте орж ирж байгаа юм. Тэг тий юу хүний амьдрал тийм байд эм үр дүндэд хамгийн тэр үед бол би юг бодсогтэр яг тэр байдал намаг илүү яг тэр борооноор төрцөн те дээс доторч ингээд нэг юм сонин машин таавж байгаа ш tilt тэгэж явж явахта эзэн минье түнр хашгарах те одоо түн ууралж байгаа биш штэ туслаара гэдэг тосломж ирэх тийм бас нэг түлхэж болж байгаа гэд би анзаарсан те бид нэг амдралд ирж байгаа брөхшлүүдийг дандаа тэгэж харсан зүв юм байна штэ Кэмэ танда тэгэж байл бэлгийн юм бурхан бидэнд өгдөггүй гэж бүгдээрээ бодён. Бэлгийн юм бурхан бидэнд өгдөггүй. Аврал үнгүйч бас бэлэн биш гэдэг юм бүгдээр халах хэрэгтэй. Паул те та нарыг энэ авралыг үнгүй авсаа аль хэдийнэ авралыг авсан янз бүрийн үйлс хирэхгүй гэсэн мөрөлөө нэг газар нь танаар авралаа биелүүлж байгаа юм шиг амьдрах хствогэ хэлсэн юм бэ. Complete your те salvation гэж хэлж байгаа гэрнийг гоочлдуулах гэсэн утгаар гэлж байгаа. Тэгэхээр бид нар аварлаг гүүүлдүүлэгийн тулд амьдрч үулдтэг юм биш ээ. Харин бид төр ген дэлхий дээр итгэлээр амьдрч дуусгах штоо тухай л ярьж байгаа. Итгэл маань нөгөө авар итгэлд тэр итгэлээр л бид нар аварлыг хүлээж авдаг гэсэн шүү дээ. Тэгвэл итгэсээр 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 энд дэлхий амьдралаа дуусгах хүртэл итгэсээр байх нь л тэр нөгөө комплит гэдэг тэр үгэнд яг тохирч байгаа юм багхгүй. Тэгээд нас барах үед нөгөө яг Паул хэлж байгаа шүү дээ. Би замаа тусгасан тий би үнэхээр итгэлээ сагсан гэд ингэж хэлээд бид нар бурхан эзэндээ очихна гэсэн юм баггүй энэ нийлхийн амьдралын эцсийн бүч хуртал бид нар энэ аварла аварла буруун энэ аварла гүйтэлдүүлж байгаа юм шиг итгэлээр бид нар амьдрна гэсэн юм баггүй тэрнээс энэ аварлыг аль хэдийн бид нар авцсан аль хэдийн тооцогдсон гэхдээ үнийг гүйтэлдүүлэх хэстэй тэгвэл давид хаанд тэр нэгэ эхний хаан хаан ширнээс бухаг уухаг Тэр хаанд төслөгцсөн гэдэг нь өөрт нь асар их тийм одоо дайсан авчирсан. Том хүнд ачаа авчирсан. Тэр олон жилийн туршид өөрийг нь өөрт нь натаарах ч байгаа хүмүүс зүгтгэх тийм шарзахтай болчихсон ба. Ингэж амжирах бол үнэхээр хэцүү ба. Таны амьдралд өнөөдөр бас ингэж дааггүй нэг өглөө босгоччил за тэр юмны нэг одоо тэгээ төлбөр төлөх хэрэгтэй. Ийм юмны хэрэгцээ байна. Оо энэ нэг харилцааны асуудал. Оо энэ нэг одоо гэр бүлийн асуудал. Оо энэ үүр бүтэйн асуудал. Яг юм чин дуусахгүй тэгээ бүх юм саганд төгшрч байгаа машин өдрөн тийм ээ. Бүх юм саганд нэг шинээр ямар нэг юм бидний амьдралд хэрэгтэй болчихдээ. Энэ юуроос хизээш дуусахгүй юм шиг юм баг. А хүүхэд авах бүх юм иг л тэгээ за нэг тэр цэгтл хүрчих юм бол бүх юм болчиход байна гэж бид нар дандаа боддогс. Миний бодол их хангалуун мөнгөтэй олжод бүх юм шийдэгдэн гэж бодсон. Гэтэл том болоод насан туршигаад аа би одоо бод байдлыг ойлгож байна. Мөнгөөр шийдэж болтгоо маш олон юм ил ке дээр байдık. Төвний нэг нь нэг одоо итгэлийн амьдрал энэ авралыг авах тухай ярьж байгаа. Гэм нүглийн одоо төлөөсийн тухай арч. Бид нар мөнгөөр үүнийг хийжээ шийдэж чадахгүй. Тэгвэл Давидэд тэ Бурханаас өгсөн тэр онцгой Кимэртейн дуудлагана Давид өөрөө түүний зүр сэтгэл нь үхэх эзний төлөө байх учраас магдгүй бурхан түүнийг хэргэлэхэр дуудсан баха гэж би бас дандаа библид дандаа эрэхтэн хүний тухай голцоо яриад ахшгүй гэдэг болохоор би бас эмгхтэн хүний хүмүүсийн тухай ярих дуртай Бурхан яг нэг цаг үеийнхаа туршид библидэр гарч байгаа түүхүүдийг харуул маш олон эмгхтээчүүд их төр өөрийнхөө ажилд хэрглэсэн байгаа штэ Тэнийг эмгтэйчүүд нь хэр зэрэг бурханд итгэж хэр зэрэг бурхныг гэдэг бас нэг юмд. Гэхдээ яагаад тэ Христийг тэр ангийн эмгтэй Мариас төрүүлэх болсон гэж бодож тайна. Өөр эмгтэйчд байгагүй юм уу? Өөр ангийн бүсгүйчүүд ч зөндөл байгаа шүү дээ. Магдгүй Мариагаас илүү царайлаг, Мариагаас илүү мэдлэгтэй боломжсоролт тэ одоо бэкграунд гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Одоо түүх нь одоо өөрийнх нь одоо хав ав <laughs> я хавцдаг гэдэггүй швтэ өөрийнх нь оо амьдралын түүхэнд яан зүйн тийм моо түүхтэй хүмүүс байгаагүй тийм нэг ариу хүнийг бурхан сонгож болохис яагаад мария сонгогдо хүмүүс агай уу ядаг энэ тал дээр ярьдаг тэгэхэд ямар хүн бурханы үгийг яг яаж баг хууда сонсох боломжтой бурхан таа одоо ингээд ярихыг хүсэж байгаа хүн швтэ бурханыг сонсохыг хүсэж байгаа юм Түүнээ үгийг уншиж байгаа залбирж байгаа тэр хүн бурхнтай ярьж байна гэсэн. Тэр Найрвэр тэр Мария бол үнхээр тийм бас бурханд үнхээр их тийм хайртай тийм хүн байсан багчаа боддог. Тэр бурхан тийм зүрх сэтгэлийг бас хэрэгсэнгэ гэж ботдог. Заагээрээ бурхан өөртөө зүрх сэтгэлийн дагуу хүнийг ирдж үт юм байна. Тэ түүнийгээр олсон байна гэж энэ төр библ дээр хэлсэн. Зайнынь бол Давид ащ. Тэгүр анхндаа Самуэль Израилийн оо шинэ хааныг тослохоор нөгөө Есе буюу Зисингэр лөө очсон. Тэгэ тэднийх 8 хүүтэй гэдгийг нь ол мдэггүй байгаа. Тэг ямар ч юм за хөвгүүдээ оруулаад тэрэхсэн. За тэгсэн гээл нэг 7 хүүгүн гаднаа ирсэн. Тэгэл ууган хүн ихлээл орж ирсэн. Тэг нөгөө Самуэль хараад юугж боцсон гэхтэр уянчстаа нэрэ тэ би хаан тгширсан булчинтай сайхан төрхтэй те ингээд нуруу цэх хэвчээ өндөр их сайхан залгаана. За энэ л ах та. Саулыг бодох юм бол саулын тухай бид нар ярьж байхдаа ярьсан шүү дээ. Тэр чин бусад хүмүүсиг одоо ямар хүн байсан гэлээ тоолгоо илүү өндөр хүн байсан. Маш өндөр юм нуруулык сайхан байга шүү дээ. А тэгсэн А билин өөрийн сонирхолтой тэлхэд нэг нэг юунд а лос ансийн орхон байдаг тэр Санта Моника гэдэг нэг яваа ш та те эрг нэг тэнд уулрууга нэг гэтэ гэж хүний оо та үр сад нь оо та каунтид өгч гсэн өөрийнх нь аав тэр бүмтэн байсан тэгэ тэр хүний дагын вор дайнд элхийгээр яваа цоглуулсан тэр оо ян зүрийн эртний олдурууд нь тэнд байдаг байхгүй тэгсэн чинь тэнд нэг тийм юу байсан ёгтэй а нэг эртний грекчүүд хамгийн сайхан залуу гэж ямар залуу байх бол гэд төсөөллөөр тэгээ нэг юм үндрийн нэг өндөр цаагаад тэгээд болчайн шүрмэс биеийнх нь юг нэг ингээд яг харьцуулаад ингээд тавцсан байгаа байхгүй. За ямар ч юм тэрэндээ харьцуулбал бие бол тэнцэхгүй юм бэлээ. Ойлгомч таам байлээ. За тэгээ харин үндүртэй ингээд бүр булчинлаг юм тим сайхан бүр ингээд бүх юм амир төгс байгаа байхгүй. Тэг хүн болгон тийм биш. Тэмхэн маш ховор төрдөг бах бодвол тийм ээ. Тэгээ бидтрийн нэг нэг дуундаа дуулдаг өндөнгөө аа тим сайхан залуу байсан гэ та боддгоо. Гэвь нч хараг өдөө. Тэгээ хүмүүс бол гой залуу л гэж ааш тийм ээ. Тэгээ ганган дэгжин байсанлах. Тэгээ яг ндр дээрээ боллоо аа бас яг тим одооний залуу залуучууд шиг юм цэвэрхэнч биш штэ ус гизэг бол юу нөх үнэхээр гизэн үү те арсэг тэр нүүрний арс үн гэрсний үн мөнгө бол ер нь салхинд ганцсан яг одооний хэмжүүр тийм сайхан залуу шиг харагдахгүй тэгэхээр зэр гад дөрхөт одоо их ач холбогдол өгдөг өнөөгийн нийгэмд те одоо өнөөгийн нийгэмд энэ бол энэ залуугийн ховд бол шууд ойлгогдож байгаа за энэ бол үдирдэг чин болох хүн байсан юм байна тэр үеийн хүмүүс ч гэсэн бас ингэж батсан ялангуяа бурхны хүн болох самуэль бүрт яг ингэж батсан Гэтэл борхон түнд 1-р Самуэл омын 16-гийн 7-д төр юу гэж хэлсэн бэ гэхээр Гэвч эзэн Самуэл дайлдан түүний гадных байдлыг болон нурууныхын өндрийг бүгд хар. Би түүнийг үл хэрэгсв. Учир нь Бурхан мөхс нэгэнтэй адил хүний гадны төрхийг хардаггүй эзэн зүрхийг нь л хартаг гэвэ хэс. Тавитын зүрх сэтгэлийн түүнийг эзэн өөртөө хэрэглэх тэр үеийн төлөө бэлтгсэн байдамаа. Тэгээ уун шиг бид бурхны хаанч хаанчлуулын үлсийн төлөө зүрх сэтгэлээ бэлтгэх хэрэгтэй юм байна аа. Яаж? Эзний зан чанарыг өвлөхөөр, шийдвэр гарган өөрчлөгдөж, магтаал, залбиралдаа илүү сүсгийг нэмж, тийм ээ. Үгэнд дуулуурлах, эзнээс имэх хүч суралцах явдал юм аа. Тэгээ нээрэ надад одоо бурхны төлөөх зүрэх хэрэг байнавэ. Хоёр. Ариус ус биднийг бурхны хүслийг биелүүлэхэд билтгдэг байгаа. За эхнийх нь юу вэ? Бурхныг гих зурсэт тэгэл нь бидний бурханд хэрэглэгдэхэд билтгдэг байгаа. Аа тэгэл хоёрд нь бурхны ариун сүнс бидний бурхны хүслийг биелүүлэхэд билтгдэг байгаа. Давид Саул гоёны амьдралаас хэр бид бурхны хүслийн дагуу үйлдэх болвол ариун сүнсээр дүүрэн байх нь хэрхэн чухал болохыг бид нар харж байна. Хэдийгээр Саул эзний нэгүслэр Тэгээ ямар ч одоо нэг сүсэг бүшрэлтэй биш тэмхүү хүн явж ирсэн юм шиг байна. Тэгэ дэрхүүнийг бурхан дуудсан. Тэгэ түүний хаан ингээм томилох үе. Түүн дээр бурхны ариус ус буугаад ирэх шизүүлэгчтэй хамт ингээд яадаг вэ? Өдөр шөнөгүй иш ишүүлж хэлдэг. Тэгэ хүн болгоо саулч гэсэн бас иш ишүүлдэмүү гэж ингээд ярьсанг хэм хэлх гарсан гэж хурталба. Тэгэ хэдийгэр ингээ харахад маш сүнслэг юм надад иш ишүүлдэг тэм хүн харагдaad байгаа штэ. Тий энэ бол бурхны нэг үслэр эзний ариус сүнс түүндэр буус учраас л юм болж байна. Харин хавул яг өөрийнхөө өмнө төрлөх төр нүгэлт зан чанартай баригцсан хүн байсан ба. Тэгэх юм уу ч бас тэр нэг атаархал, тэр бардам байдал, тэр дуулугургу байдал түүнес гарч гисэн. Тэгэхээр гинэн 19 сүснэс хагасхад хүргэж зогсоог. Бурхны сүс түүнийг орхин одлоо гэж байгаа шүү дээ. Тэг ил ингэ зогсоог нэг ариус сүсийг дөнгөж хүлээж авсан Давидыг дуудахад хүргэж байгаа. Яг аа доктор нөгөө тэнд нэг юм юу гардаг шттэ. За би та бүхэнд нэгдүгээр Самуэлийн 16 дугаар бүлгийн 13-аас 14-ыг уншиж байгаа. Тэгэхэд Самуэль тос дүүргсэн Иврэ авч ахнарийнхэн дунд Давидыг тослосан юм аа гэж. Тэр өдрөөс эхлэн Эзний сүс Давидын дээр буу. Самуэль босож Рама руу яв. Эзний сүнс Саулаас салсан бөгөөд Эзнээс ирсэн муу сүнс түүнийг айлган сүрдүүлгээ гэж хэлсэн ба. Нэг зоригтойгоор Одоо Саул дээр нэгэн шуус ирсэн түүнийг зовоосан гэж байгаа хгүй. Тэгээ эзэг ингээл тэ. За муу огигс таа нэг зоогатагвэ. Алио сатаа нэг юу хчих тэ. Нэг муу хчих тэ. Тэгээ ачаад ингээд энэ нөхрийг ингээд толгойн нүвтгэ галзурууладаг. Эзэн ингэж хийсэн гэж бодож янаа та. Бич бас ингэж бодохгүй бай. Ха зүгээр харин Бид тэряв намын дээрс харуул. Бид тэраа нь яв намын тухай үздэж явах та. Бас энэ тэнгэр элч нарын тухай ярьж явах та. Энэ талаар бас тодорхой ойлголт авна. Ямар ойлголт вэ? Энд гоо моёрис тэ сатан хэдий хүчтэй ч гэсэн Тэр бурхнаас хүчтэй биш. Тэр зөвхөн нэг оршиху. Тэр хаан байх тендэл байдаг. Тэр газар сайгүй оршиж чадахгүй. Тэр цаг хугацааг захирч чадахгүй. Түүний хүч чадал ундран байдаг бурхныг шиг биш. Хязгаартай. Тэгэтир өөр өөргө бас аврах юм ямар ч боломж байхгүй түүнээс түүнээс бурхны алдар салцсан учраас хар мууха болгоно нь түнд үлдсэн байгаа. За тэгвэл энэ сатан болон түүний одоо нэгэ дэмжигч нар гэх юм уу түнэтэ дагаж унсан тэр тэнгирэлч нар муу сүнснүү тэр диавол өнөөдөр яг юу их аль нэг хүний амьдралыг шүүрүүлэхээр ч юм уу бурхны ялгууя бурхны тэр тосолсон хүний амьдралд одоо ирж одоо асуудал тарьж штеп Бурхан зөвшөөрөггүй бол ирэхгүй гэсэн үг. Тэгэхээр бид нар бас христэд итгэгч бид нар бас бодчих хэвээр. Эзний Иесус тантай хамт байга болвол муу Иесус ямар нэгэн зөвшөөрлгүйгээр таны амьдрал руу орж ир чадахгүй гэсэн үг. Тэг яг одоо бидний амьдрал чинь Иесустэй хамаатай болчихсон. Бидний би чи христ юм бие. Бурханы ариус ус бидний дотор байж байгаа. Тэг бидний юм зүү ойлголт байх хэвээр. Муу Иесус хíp болчоод ариус устэй чигэлдэж бидний амьдралыг сүйтгэх гэж ирэхвээ. Ариус уси хүлээж авсан Саул түүний муус ус огтхож ургахтайг байхад Саул өөрийнхөө муу чанараасаа болж дуулуургу байдлаасаа болж тэр нэг эзэнд голцож гэдэг үдраа санаа. Хуучны өөрөх нь хариуцлага харагдаж байгаа хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр зэрэг Давид өнөөдөр тэ одоо бурхан түүний өөрийнхөө ажилт хэрэглэхээр тийм ээ одоо дуудахта юу гэсэн байна вэ? Ариус ус усэ буулгаж гэсэн. За хуучин гитэн дээр яг энэ эзний ус буухад Samsung хүчтэй бол эзний сүнс буухад Саул иш үзүүллээ. Эзний сүнс буухад Давид Бурхныг төлөө үйлчлэгч болохоор бэлтгэгдэж иглээ. Эзний сүнс буухад гэдэг тэр үгийг дандаа анзаараа Хоч ингилэнд бурхан өөрийнхөө сонгож нэг онцгой ажилда дуудаж байгаа хүн болгоныг оноож очиж тийм ээ тэдэн дээр ариус уса булгадаг гэсэн. Ингиснэр нь ооныг бурхан хийж гэнэ гэж хардаг гэсэн байна. Тэгвэл өнөөдөр Христ Есүсээр 2000 жилд эртэд загламаа дээр бүх хүний төлөх ёстой өөрө төлөх ёстой үүрх өстой сүнгийг түүнийг түн дээр тохоод түүний үүрсэн тэр зовлон тэр бэрхшээл түүний урсгсан цусаар нэг түүний бастаа ам тавьсан тэр байдлаар нь бидний нүглийн шитгэл түн дээр хамд өгсөн арун, бага. Есүстэй хамд загламаад оршуулгдсан. Есүс амьлахда тэр ариунаас ариун нэгэн баг. Ямар ч нүглийг тэр тээж босч jiraаг. Тэр өөрөө оршихч учраас тэр одоо нүглийг бүр шинд хайчаад гараад ирсэн гэсэн үг. Нүглийн шитэглэг. Тэгвэл одоо Христэд Бурхны ариун сүсний тусламжтайгаар Христэд итгсэн хүн болгоны амьдрал тэр цор ган зошигч буурханд хамаатай болчихсон баг. Тэр мужирас бидний нэг өнөөгөө Библий дээр захаад байгаа шүү дээ. Тэр эмэг одоо олиггүй эмэгдийн тэр үлгэр тийе янз бүрийн доомгийн бити өнөмсхөрөг гэж хэлж байгаа байхгүй. Биднийд л ийм нэг жоохон асуудал байгаа. Яаг уяа монголчууд бид. Бид нар бол ерөөсө 9 шидийн зүйлд мохорс уссгтэй байгаа. 9 шидийн зүйл бид нар мохорс уссгтэй. Талинд хүний муу нэрийг хадгалагдаг гэдэгт итгэдэггүй хэрэг байна. цигжээг хэжээс тол авангууд эсвэл цигжээхс надаас тол авангууд энэ пастрынхны муу нэрэг толонч ингээд амьдралын сүрүлэн гэдэгт тэтгдэг юм энэ зөвөр би яаж байгаа юм би энэнтэй төстэй юм бид нэр хийх гэдэг тийм энэ бол мухур сүсэг буур мухраас сүсэглэх гэж байгаа штэ мухраас сүсэглэх мухур сүсэг гэдэг мухраас сүсэглэх гэсэн үг юм байл л штэ мухраас гэдэг нь хариулта олохгүй мухурцын юмн дээрэл нөгөөдгийг ата шүтэж ихэлдэг сүсгэлж ихэлдэг гэсэн утгатай. Тэгэхээр бид нарт хариуг нь мэдэхгүй зүлүүдээ бид нар тгийж сүсгэлж одоо шүншгэлхэн зөв үү? Нэн бороостэ. Тэгэхээр энэ сав бол өөрийнхөө амьдрал бас нэг дараагийн амьдралын сүүлийн өдрүүдэд хийсэн бас нэг том гем нүглүүдийнх нь нэг нь Самуэль ишүцлэгчийг насорцсны дараа удган дээр очоод өөр нөгөө нэг дайнт тулаанд яах вэ гэдгээ ухраа олохой гэсэн. Самуэль түүнд ямар их хэрэг болж ирсэн юм одоо ингээд өнгөрөөд үгэнгүүтэн Самуэль бахгүй би одоо яах Тэгээд яаж ихтэр Самуэлийг Самуултай уулзган ганц арга гэд бодсон юм нэр нь тойрныхон уулс үндэснүүд мухар сүсгтэй нөхдүүд хийдэг аргаар тэр удган дээр очоод Төнис сүнсийг дуудулсан гэж Библиэлд ингэж хэлсэн Самуэлийн сүнс ирлээ Яаж Тийм анзаарх юм бол би их лэ тэгж бодохгүй ингээл уугсан арц хүчнийх нь утаан дотор харагдсан багсч чинь нөгөө сүлд би анх нү бөөгийн тал руу ямарч ойлголтгүй байсан юм шиг байна хаахгүй Тэгсэн чинь тэр утган хэлж байгаа штэ би нэг настай хүн харж байна гэж хэлсэн баа Хин ярьж байна Утган ярьж байгаа штэ Тэгээ моо ярисоос яг тэр одоо утганыг хэрэгэлсэн гэ сутдах таахгүй Тэгэх төр ингэний тэр хүнд юу хийсэн? На Саулд. Саул юу асуусан гэхээр би миний амдрыг яаж төгсгөл асууж байгаа. Би хизээ өөх вэ гэж атал нэгэн хэд наслах вэ гэж хөхөөс асууж байгаа юм шигтэй. Нэг хөхөө 30хан донгоцсон донгоцсон жин санаагаар унсан манай найз байдаг шүү дээ. Энэ шиг яг нэг нэг тийм ирээдүг асууж ичсэн. Тэгсэн чинь бурхан оо бурхан ингэний нөхө Самуэль боё тэр Мосеос юу гэж хэлсэн гэхтэр нэг Самуэль шиг харагдсан Мосеос юу гэж хэлсэн гэхтэр чи яг ингэж ингэж ухнаа гэсэн. Моёри сүнс боيو одоо моо сүнс моо сүнсэнд ашиглагддаг тэр мэрэг төлөгч тэр удган бөөнор нэг тодорхой юмжигээр мэддэг. Хүн ер нь бүр маш гаахамшигтай бүтэгцэн гэдэг бид нар өөртөө мэдэж байгаа шүү дээ. Бидний одоо тарихны одоо үйл ажиллагаа тэр одоо хүчин чадал бид хэдэн хувь л ажилладаг гээ. Санжин уу? Үсрэ 15 гэж байгаа шүү дээ юусе. Үсрэ л 15 гэж байгаа шүү дээ. Төгшөө тэр цаанаа нэгэд тэр 85% байж байгаа хэвгүй. Хэрэв хүчин чадлаараа ажиллах хүний биед ийхгүй. Цосны эргэлтэн гүцэд ийхгүй. Нэг бол л ингээд американ нөгөө те салгас л хүмэж төрн те амир ухаантай бүх юм нь салгалцсан хүн хүнийг юм лимиттэй бүтээсэн гэхдээ хүнийг ямар ч зүйлд хүрч бас ойлгож болохоор ингээд бүтээсэн байгаа. За би нэг юм арай битгий цааш ингээд нөгөө нэг ингээд хөөсрүүлээд явчара заяа. Дахийн юм захи. Юух тер. Мөнхийн улсад бивэлдэр дэг та нар нэг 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 таньнаа гэж байгаа юм байна. Завьтэр нэг нэг 10 10 жил өгшөө ингээд 30 40 жил 50 жил амьдарч байгаа л ээлж ээлжээрээ явод өгөн заяа. Мухий улсад улсад орох тэр өдөр иржээ. Яг хөө бид нар нэг нэг таних штэ. Хөө энэ нэг нэг ч юм байна штэ. Хөө тэгшин ч бид нар бурхаа байсан тэр африк тэр одоо ямар улс байдгийн тийм э нэгэр яа тэр бур хөдөөнд байсан нэг цуглааны тэгэт Нэг нэг тэр хүмүүсийг бид нар таньул яах вэ? Нэр устаа. Яаж? Яг тэгвэл бид нар бурхнаас өгөх тэр цагаатгын хувцс буюу тэр шинэ биеийг авс очрох гэх юм. Тэгээд бурхны оршхой дотор буюу бурхны сүнс дотор тэр мэдлэг бурханч 19-с өөр мэдлэг юмс гээд байгаа шинэ. Тэгээ 65 биднэрт нэг тийм байдаг штеп их хүний нэг нэг юм гэж сав үйдэр гэх хүмүүс ярьдаг шээ те нөгөө мана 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 өнөг нэг нэлээ олончлын манаг жоохон худлаа яриад яриад байгаа юм мэдсэн бохгүй тэгчээ чи худлаа яриад байнаг тэгэл нөгөө надаас асуухгүй а энэ хээж ямаг худлаа ярих болгонд ингээд мэдээд захиян яг яахугаад яаж мэдээд байнаг л ээж дүүгчэн гэсэн чиний духан дээр бичсэнтэй байв нэгэж хэлсэн гэдэг. Тэгсэн чи би ээжөт хардаг нэг тийм бага гэдэг. Тий тоглосон багхгүй. Тэгсэн чи тэгэлгээл ээж ээ нэрээ ингэ бичигдсэн бэ нү тэ нэрээ юу гэж ингэ л тэл ямар сонь юм бэ гэж ээч хүм айгу агу гэж бодож ирсэн багчаа тухай. Бид нар заримдаа тийм байдаг штэй. Ямар нэгэн муу юм болох гэж байгаа бид нар мэдэрдэг тийм байдаг. Энийг бид нар савн гэдэг. Гэтэ гэхтээ энэ бол сүнсний чадвах гэдэг ойлгох штэй. Харин эзний ариун сүнс хэрэглэж эхлэхэд зориулалтаараа хэрэгэлдэж байгаа л гэсэн үг байхгүй харин хаана яг юу хийж ямар нөлөөлөл өгч ийнө гэдэг нь аахгүй Саул ариунс ус боссан хамаа намаагүй явж ирсэн атмангар сууд юу болсон оо гш үзүүлэт ихэлсэн хүн болгоод түүний оо энэ ямар сүнслэг нөхөр оо гэж харж байгаа. Гэтэл түүний амьдрал борхонлог байхаггүй. Давид нэг жижиг хөл жавхан хүүхэд Эхүүний амьдрал тохиолдсон нэг юм зүйл гарцагаал та нөгөө одоо нэг хонь хариулжгаад тий одоо нэг бурхан нөгөө самуулийг илгээгээд эцгийнх нь гэрт долоон ахыг ингээд нөгөө самуулийг урдуур явуулхад бурхан үгүй энэ вэ Аа наадхим нэгэ ингэж ингэжсэн баг Тэгээд тэр долоог нь явууцсны дараа самуул асуусан ба танд өшөө өшөө хүүуд байгаа юм уу бурхан үгүй л гэдэг энэ да Тэгсэн чи тэр хүүгүн нь жоохон холхон газар яасан? Хон хариуллаа төвчсөн. Им гэрийн хамгийн ажилтсэг нь юм уу те? Ганц одоо бизнесийн авж явадаг үнэнчээр одоо ингэж явадаг тэм хүүгүн багш. Тэгээ нэг энэ хүүгүний амьдрал нэг гинт эргэлт гарсан байна. Хүний амьдрал тохиолдож байгаа нэг гинт эргэлтүүд, им гинтийн эргэлтүүд бидний хэлбэршүүлж, биднийг тийм ээ одоо хүмүүжүүлж, биднийг сахилгажул, төлөвшүүлэхийн төлөө байдаг. Яг энэ Давидийг амдрал дэйн зүйл ирсэн. Харин ариун сүнс бидэнд Бурхны хүчлийг биелүүлэхэд тусалдаг баг. Түлээ Давид дээр энэ эзний сүнс ирсэн гэдэг нь энэ он жилүүдэд Бурхан Түүнийг орхоогүй өөрийнхөө сүнсээр дүүртэй хамт байсан л гэсэн санаг лж байгаа юм. Харин одоо нөгөө нэг тийм дуулуургүй байсныхаа хор уршгаар Бурхны сүнс түүнес ингээд салсан учраас Түүнийг ингээд Мосуус ирчих зовоосон. Чур орхиходгүй штэ. Тэгээ муус ус ирэх түүнийг зовоох үед түүний гэр зарц нар нь үгэж өгсөн гэхдээ энэ одоо битлэхэмд хавцаа нэг одоо ятх тоглодөг нэг залуу идэмбэл лэ штэ. Тэгээ тэр залуу ингээд ятх ятх тоглоод муус ус хөөж исэн ч юм уу тийм бид нар сонсчээсэн гэсэн иймэрхүү утгасыг үхэлсэн баг. Тэгээ нөгөө Давидийг авчирсан. За Давид болохоор чи яг цэвэр магтаалж байгаа штэ. Тэгээ бурханыг магтдаг хүн байж. Тэгээд ятгаа тоглоо дуусна уу? Ямар ч юм ятгаа тоглож ихлэнгүүд Муусус одоо Саулыг орхин оджсэн тухай Библиэлд дурддагсан ба. За эндээс бид нар нэг нэг хоёр зүйлийг бүрд зүгээр тодруулье. Мактаал залбирал бидэнд өгөгдсөн зэвсэг гэдэг үгээр мартаж болохгүй. Муйрын сүнсний эсрэг тэмцэг зэвсэг мөн зэвсэг мэн байгаа. Тэр нэг Мартин Лютер а кинг жунер гэдэг нэг одоо эндхийн арсны үзлийн эсрэг хүний тэгш хэрхийн төлөө тэмцсэжсэн хүн байгаа шүү дээ тийм ээ пастор хүн байсан номлогч хүмүүс Тэр уран ихтгэж байгаа Тэр маш тийм одоо нэг айул занлын дор тийм ээ одоо үзен ядалтын дор тэр маш чухал олон хүмүүсийн гинж урамшуулж бас хөдөлгсөн тэр одоо ихтгэл тавихын төлөө тавихынх нь нэг урд өдрүүдэд тэр өдрүүд айгүй дарамттай байсан байхгүй юу бага чамку юу яах вэ моёд суусынга үргэлж ирээд түүник зовоож ясан гэж тэ нэг кано байд эн тэр канондэр сумиха мактан доо мактан дооны одрдөгчрөө залгаж жан залгаад үсэх тэр шууд ингээл бүгд ингээл яг дарамтанд байгаа ш бат одоо юу болох бол алуулчих жол шууд мактаалахыг одрдөгчрөө залгаад би ч хамаг сонсмоор байна чин тулагтаа чиг тэгсэн чи нөгөө хүүхэн шууд ойлгож байгаа байхгүй тэгээ шууд болж эзэн мен танд найдалгаа тавьсан хүмүүсийн итгэлийг та өсгдөг. хүчин таа болж гдэг. яг ингээд дуслангууд ойлж байгаа хэрэг. Тэгээ уйл ойлж ингэж яаж байгаа тавьшраад тавьчих واخхой. Тэг маргашин том тэмцэл. Тэг эзэн эзэн гахалта ажлыг тэр хүмүүсээр хийсэн баг. Яг хо түүний амьдрал бүхнд алуулал дуссан л та. Тэгв ч түүний нэр хэрэг тал тэр бүр түүний зориусан өдр хүртэл баг ш. Тэгэх хөшөөний хурдлын альсих нийслэлт ингэ байж байгаа. Хичнээн олон ийм оо хар хар ихст хүмүүс Африкос, гаралтай энэ хүмүүс энэ Америк дэлдртай. Тэм олон биш шүү дээ. Тэдний нэг бол энэ байж байгаа. Тэгэхээр бид нар бас анзаархан харах юм бол тийм ээ. Анзаархан юм бол магтаал, залбирал, бурханд залбрх, бурхныгаа магтах гэдэг чинь бидэнд өгөгдсөн зөвшөөрөг байгаа юм байна. Өвдөж ичлэхгүй дээ. Магтаалын дуулаа. Тэр та өөрөө өөрөө өөрийнхөө ингээд хөвдтэй тэр мактаал мактаалын групп ямар гэр төвд удирдуулан ажиллаж байгаа ч юмш та тийм ээ. Тийм болохоор та өөрөө мактаалж байхаар бас ин боломжтой гэдгийг би хэлээд байна гэсэн үг багхгүй тийм. Мактаалын дуу дуулж байгааг сонсож байгаараа энэ таныг босгох шүү. Бас залбирлаа та битгий орхор. Бурхан та залбир тасралтгүй залбираа гэж хэлсэн байгаа шүү. Тэгээ бүр тэгж урамшуулсан багш Паул та нар нэг их нөхөр бол нэг нэг нээс битгий хол байгаа даагараа хэлсэн юм байна. Сануулیں битгий нэгнээс хол хол нэгнээс битгий хагц гэж хэлээд байгаа. Харин залбирахаас бусад өөр шалтгаан баггүй бол нэгэнтээгээ хамт байгаад байгаа гэж хэлсэн ба. Эхнэр нөхрийг хамт байл гэж хэлсэн ба. Үний сайн талууд маш их байгаа штэ. Амин. За би чааш нь юулаа. За ингээд одоо эзний сүнсийг хүлээж авсан Давид Давидыг нөгөө гизний сүнснээс хагцсан Саул одоо дуудахад хүрсэн гэж утга та. Тэрний дэлхий дээр эзний сүнсийг хараахан хүлээж аваагүй хүмүүс баг шүү дээ. Тэр хүмүүст үйлчлүүлж тэр хүмүүсийг бурхан дээр авчрахын төлөөх үйлсэд бурхан бидний биднэр өөрийнхөө Ариун сүсийг өгөн байж дуудсан гэдэггээр санацхай. Ариун сүсгээр бид эзний бидний дуудсан Христ итгэлтнүүдийн үүргэ биелүүлэх тим хүч ш гис баггүй юм а. Ариун сүс бидэнд бурхандаа дуулахд тусалдаг. Тэг библиэр ингэсэн. Хэрвээ <гэрэвт>, та наар сүнсээр ябвал, ариун сүнсээр ябвал, бур томорч байгаа шүүс сүнс гэдэг нь. Сүнсээр ябвал махан биеийн хүслийг та нар хангахгүй гэж хэлсэн юм. Галаат номын 5:16 дээр хэлсэн. Галаат <гэрэвт>, 5:16 дээр. Бидний тос ариун сүс орших нь үр жимсийг авчирдаг бөгөөд энэ нь бидний үйлчлэхэд үр дүндэ болгож өгд юм. За галац шингэрэний галад ном гала толтойгонд бичсэн цагтэл дээр те 5 дугаар үлгийн 22-оос 23-д даэр ингэж им ариун сүсний сүсний бидэнд авчирч өгдөг тэр үр жимсүүдийг дурдсан 9 үр жимс аа. За наата хамт илгэв үү? Хайр. Баяр хүсгэлэн. Амар тайван. Амар тайван хэлсэн үү? Тэвчээр. Нинжин сэтгэл. Са сайн сайхан байдал. Тэгээ одоо итгэлтэй байдал ээлдэг байдал биеэ барих чадвар гэж хэлсэн ба. Тийм учраас бид нэр сүсээр дүүрэн байхын тулд Бурханаас асууж залбирах хэрэгтэй юм аа. Эфес 5:18 дээр үг хүчэлсэн та нар сүнсээр дүүрээр гэж хэлсэн ба. Аамен. Аль үнийн донтолгүй сүнсээр дүүрээр гэсэн юм. 3 дахь сургамж Изнэс эмээх нь 3 мэтр өндөр байхаас ч дээр гэдгийг сурнаа. За гოლიат гэдэг багы та 6 фит гэж англиар бичсэн. Тэгээ тэр нь юу см доо шилжүүлбэл 275 орчим см. За ойролцоогоор нь 3 м орчим ингээд авраг битэ хүн байсан гэж. За тэгээд одоо тад нэг тийм TikTok мөрнгөл хаяа явждаг YouTube дээр ийм байдаг нэг Японд дээр үед ийм жайнт буюу авраг битэ хүн байжээ гэсэн нэг тийм тгээ хаагад үсгэн бол нэг юм сонин юм нэг аамир ингээд ухаасан гэж амар том нэг жирийн хүн ингээв 3 дугуйч хаар тийм том битээ хүн явж байгаа явж байгаа тийм видео баг. Буур тэрийн видео. Тэгвэл чөртэр хүн шиг ингээв төсөөлж үтсэн. Тэгэ боцож өсөө амар юм байгаа ч юм ах юм. Үгүй нэг бодлоо да тийм ээ. Энэ хаалгаар ингээл тэр хүн бол мülkж орч ирнэ. Тэгэ орж ирээд ингээл цогссон чинь энэ дотор зөв төрнөөс том амтан том хүн багнах. Саад гэнгээд давхит амьдрал тохиолцсон нэг бас нэг зүйл нь түүний одоо саулт очижтэй одоо мусус түүник зовоох үед ирж нэг гоо нэг түүник идгээхин тул түүник бас чөлөөлэхин тул хийдэг тэр үйлчлэл хийдэг байх үед нь юу тохиолцсон гэхтэр тэнд филист гэж одоо тэдэнд мөнхөд л бар гэ дайсан жирсэн нэг үндс төн баахан зэрэгтэй өрөд ирсэн баг. Тэр филистчүүдийн одоо шилдэг дайчин юурээс ялагдж үзеагүй Тэгээ мэдээж хатга нэртэ аврга битээр нөхөрсэн баг. За 3 м гээд айлхаж байна. Тэгээ түүний одоо задны үзүүртэл жалан 60 кг байсан гэ боддоо тээ. 60 кг. 60 кг чинь юу үл тэгж задны үзүүртэй хийх нь нотго тээ. Хоёуг дуулгаад ирвал аимшигт юм байна штэ. За тэгээ яг энэ голиоттой тулалдаж түүний одоо дүүгрийн дүүгрийн чулуугаар яг эндэн цохиж алсан тухай Тэгээд дараа нь түүнийг сэлмиг нь авжгаад толгойг нь тасдаад тэгээд нөгөө нэг голиатос болоод 40 хоногийн туршаад юу гэсэн юм ямар ч дайны үйл ажиллагаа явуулаагүй израилч чууд нь бүр зүрх орцсон дайраа нөгөө филэсчуудыг талаар нэг хөөгөөд ингээд буун ялалт ялалт ирсэн баг харин давид яг энэ үед хэдэн настай байсан бэ хүмүүсийн таамаглал нэг 16 7 18 9 ч юм уу нэг төр орчим насны байсан бахаа л гэж үздэг Тэгэхээр нөгөө нэг аав нэгсэн ба нөгөө нэг тэр дайван болох гээд ясан чинь ах нар нь цэрэгт явсан. Тэр өөрөө нөгөө насанд хүрээгүй учраас тэр түүнийг ингээ нөгөө ах нар тэрэ одоо эргэж очиод нэг идэх юм авчиж өгчих гэдэж юм байна. Орох нь лсэн юм шиг байна. Тэгээ нөгөө ах нар дээр яваад очсон чинь ах нар нь оо чао чао та хайр маргал ингээ суужсэн чинь нэг амар том битэн нөхөр тэр дайрсны нөгөөдлийн фронтос гарч ирэв л. Оо Танаа бурхан бол ерөөсө хөчгөө. Намаг давж дийлэх хүн багхан болвол бид нээр та нарт мөргийн шүтээ. Та нарын боол болээ. Та нар надад ялагдах юм бол та нар бидний боол боллоо гэл. Ингээл ориллоо. 40 хоног тэгсэн гэж байгаа хгүй. Ямагт 40 дахь хоног нь мө 41 дахь хоног нь ч юм уу болж байгаа. Тэгэд Давид хэрийг сонсчод энд одоо юу амар том дугуурсан нөхөр хараад ирв. Хинэг нь очиж цохоод алччих. Тэгс чи бүгдээрээ гахавсэн. Чиний тэг хараж байгаа шүү дээ. Чи мангар юм уу? Ахна чи бидний шившиг болох гэж ирэв. Юу амар том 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 яриад дээ чи. Гэрлүүг хайргаадагсэн. Тэгсэн чин үгүй та нар ч одоо бурхны харин байжээ ч. Тэ? Нэгж гараад тэр гунич цохоод алчихгүй байхгүй. Тэгвэл би явъя гэсэн. За хаанд хилээт гэдэг гэж. Тэр үний саул дээр аваатсан. Тэгсэн чи саул саул тийм ам гарсан байсан ба. Энэ голиотыг алсан хүн би очно өгнө гэд. Саулыг охинтайс. За ингээм болс. Тэгээд савл дүрнийг хараад ясна чи жоохон байж чадах уу гэдгэсэн чинь Давид Давид юу гэж хэлсэн ихтер би баг ингээл баг багтчих ингээл хонь мал хуур хариулал явж байгаа л чон гараад юм чоныг баага гараад баагаг алчна арслан гараад ирсэн би бас арслан энэ дүүгээрээ цохололц шидэл алцсан. Наад бол зөндөө туршлаг байгаа. Энэ металл дээр эзэнтэй хамж бас энэ металл юу ч юм гээсэн ба. За яг үгүй тийм байж энэ чичээс бас цүс ихтэйгүр шээ. Заагаа Тэгсэн Саул түнд өөрийнхөө юуг санд болгодог? Юу вэ? Миний хойд долгинг өмсчих. Тэгсэн нэгэ хаа хэнгэ Давид ог тэрнийг өмсөж үзээд наас чаашаагаа ингээд хэд алхаж үзээд ингэснэ энэ энэ биш энэ над юусыг тарахгүй наа Тэгээд орход би зүгээр дүнгүртэйгээ багт боллоно л гэсэн үг. Тэгээд голоос очиод нэг хитэн жижиг бөөгё чулуу аваад Голиатын өмнө очиод би чам чи над руу тэг зэвсэг бариад ирсэн болвол ил хитэн болоод ирсэн бол би чам дээр эзэн бурхны нэрээр ирлээ. Дүнгүртэд читц. Энд нь онсон, урагшаа онсон, толгойг ахвалс. За ийм л юм болсон ба. Тэр Саулын хувцыг өмсөөд тэр ингээд өмсөөд уг тулаанд орхон нэг сайн хэрэг боловч Яг интэр бас нэг мессеж байдаг юм шиг надад санагддаг. Хүний аргачлалыг өмсөж шítтэй. Хүний зааврыг өмсөж шítтэй. Бид нар хүнийхаар яВДэггүй гэдэг бид нар бодох хөстэй. Хүний аргачлал, хүний одоо бий болгосон, өөрсөндөө бий болгосон хуйгдуулаг энэ бол таарахгүй бидрийн юм. Бид хүн болгоны дуудлага, хүн болгоны амьдрал өөр. Хүн болгоны өөр өөр Мань гэрэл гэж хүнийг одоо явсан өмссөн тэр хувцаар хин нэг нь явах албатай байх шээхгүй харин бурхны өмсүүлхийг л өмс гэдэг нь маш чухал. Тэгээр Давид энэ одоо зөргөдө зормөг юм тулаанара юг санагдуулт гээхээр хожим тэр өөрөөс нь хожим 100-ийн дараа ирэх тэр христийн тусгал болж харагдсан. Христ Есүс г христ Есүс шиг ясымэхтер нэг л тулаанаар дайснаар дарж ард олноо ялтанд хүрсэн шиг христ нь дайсан болох диавол гим нүгэл тэмэг үхлийг нэг л цохлолтоор згс нэг л удаа үхсэн гэ библиэр багдгаа штэ Тэр нэг л удаа өгс юм а. Түүнээс ингээд өхөөл амлаал оо чавс зоргоог их үлтчих. Тэгээл өхөөл амлаал ээ чавс агийнхыг үлтчих гээл. Тэгэл ингээд л ийсэн үг. Тэр нэг л удаа бүх хүмүүсийн нүглийн уучлалын тэр золиос болсон. Нэг л удаа гэжэл. Дахиад юм болохгүй гэсэн санаа альжгаа. Ягдгүй л тэр төгс учраас. Тэгвэл тэр диавол гим нүгөл тэр өхөлийг нэг л удаа цогсноор бүхий л үе үеийн тийм ээ өөрийн хүмүүстээ мөнхийн аврал төр авчирсан юм аа. Амен. Тэгвэл эзнээс имэх гэдэг нь тийм ээ эзнээс имэх гэдэг нь үнэхээр чухал юм аа. Бидэнд үнэхээр чухал. Давид төр хүний гадны төрхийг нь харсангүй. Өндрийн харсангүй. Хүч чадлыг нь харсангүй. Зэвсгийг нь харсангүй. Тэдэнд байгаа боломж бололцоог нь харсангүй. Харин тэр ихдээс имээхг уртл болгосо. Эцнээс имээсэн, Бурханаас имээсэн баг. Өнөөдөр Монголд маань эд Бурханаас имээдэг хүн олон болол нэг юм яаж өрсөлдөгн гэж батчаа. Солонгост Солонгост одоо Христийн сайн мэдээ ороод бараг 170 80 жил болсон баг. Тэг анх одоо тэр Солонгост илөө буусан хүнийг алсан тэр хүн өөрөө хамгийн анхны пастор болсон гэдэг нь шүү дээ. Сайн мэдээ авч оцсон хүнийг Тэг нөхөд чадлуулад тэг ингээд нэго нэг явах та ингээд заврууга ингээд буцаад юус завнаас бууц чадаагүй үхэх юмд. Бухан уйдвал ерөөсөнгө ингээд амар бүтэлгүй үлдлээхгүй байхгүй. Аа лсэн ингээд хідэн 10 хоногийн туршид ингээд тэг завэнд зайлагдаад алаагаар ингээд явжгаа л аа яасан ингээд баах ингээд нэг юм солонгос юм тосчээсэн. Тэг инэг шинэ үндэстэнд бурхан та алдаршаа эзэн минь залбирлаа. Чаннас Библийн эрэл буусан ч нөөдөснөөс нэг хүн шууд жадлаад алтсан. Хөлөөж гიშгэж амьдгүй буцаад завруугаа унаад тэгэх төр чихтээ бид нар ингээ буцаав гэдэгх юм уухай. Харин тэр хүн нэг юм үлдээсэн гэнэ. Библийн гараас нь ус. Солонгосоор бичсэн. Амар олон жилийн туршид үүнийг бэлтгэсэн. Солонгос хүмүүс сайн мэддэ тарах гэж солонгос Библийг хүртэл орчуулсан. Тэгээд үүнийг авчираад ингээл хайсан. Магадгүй бидний амдрал нэг Нэг энэ мөчийн төлөө өнөөдөр бэлгэдэж болох байхгүй. Үржигмисэн 170 жилийн туршид бүр ингээд бүр мянга мянга сай саярын бурхан хүмүүсийг Христ руу авчирхын тулд ингэж хэрэгэлсэн гэх юм байна. Бид нэг бурханыг дууцаж хэд нэгэн байх гэдгийг нэг тодорсон удирдахч болох гэж бид төрөлдөг. Гэвч л бурхан зааנדה бидрийг ийм нэг жалиосийн төлөө хэрэглэх хүсжээч бас болно штеп. Эцний хүсэл бидний амьдрал биелэх болтугай амин бид нар өнөөдөр сурах 3 дахь сургамж нь эзнээс имэн түүнийг түүний дагн дуугурлын дагн гэдэг нь тийм э нөхцөл байдлыг хараад бууж өгөх өгөх биш үү гэдгийг л харж байна тэр 3 мэтр өндөр байхаас ч илүү дээрч үлшүү гэдэг хэлж байгаа 4 дахь сургамж нь Давидд ирсэн алдар хүнд нь түүний түүний өөрөө олсон биш харин Христ Есүсийн юм а Давидын амдрал хуучин гэрээний туршид яригдсан Месая буюу Христ руу чиглүүлэн заасан хуруу шиг их зүүлэгчдийн нэг билээ. Тэгэхээр 2-р Самуэлийн 23-р бүлэгдээр Давидын сүүлчийн үгсийг 1-ээс 7 ончлол багтааж бичсэн. Тэгэ тэрээр Христиг хит хитэн удаад энд дурдсан байна. За энэ дэр Яакувын бурханаар точлогцсон гэсэн тэр үгэнд орсон ба Яакувын бур. Тэгэ Яакууч хүний бурхан байхаар Давид тослогцсон гэж юм сонсготод байдаг тий. Үгүй якуюн бурхан болох тэр нэгэн түүнийг тослосон гэсэн санаагаар хэлж байгаа. За тэгээд ингээд библийнчдэр ингэсэн байна. Тэхэд Самуэль тос дүүргсэн еврей авч ах дүү нарынх анх нарынх дүнд штэ түүнийг тослоо. Үтір үтір сүүнэ сүүнэ тэр өдрөөс ихлен Эзнийс ус Давид дээр буусан юм а гэж 16:13 дээр бичсэн. Тэгэ энэд хэлж байгаа тэр тослог тосолсон буюу тэр тослогдсон тос тос anointed гэ, гэдэг тэр үгний талаар бүгдээрээ нэг ойлголт авай. Anointed буюу тослогдсон гэдэг үгэнд еврейгэр месия мшиа тэгэ кидик христ гэсэн үг байхгүй. Christ тэ одоо гэр, христ христос. Тэгэр зэрэг одоо бид христ Есүс гэхээр тэр тослогдсон христ anointed Крист гэж битэр. Есүс гэж хэлж ахгүй. Христ гэсээр тослогцэг Есүс гэсэн утгыг л үг хэлээдэн штэ. Тэгээ бидний олон нийтийн одоо тань бүр танил болчихсон Христ гэдэг тэр үгээр нь бид өнөөдөр нэрээр нь яВДАГ аа. Есүстэйгэч асуусан. Өөрөө хадалддагч нарас хүмүүс намайг хин гэж ярьж байна гэсэн. Аа таныг нэг эртний нэг иш үйл зүлэх сэний тэр гэг ярьж юм. Цаг туурц юм ярьсан ба. Харин таныг хин гэж одчихэнгэ гэж асуухад Симон Петр түүний дагалддагчны нэг Симон Петр та бол Христ Амьд бурхны хүү моон гэж хариулсан байт юм а. Яг яг энэ мууч бол л тийм ээ. Би бол Христ гэдг нь ингээд танигдгаагүй ягхгүй. Тэг хүмүүст түнд ингэж итгэж эглэж яах вэ? Яг энэ үеийн төлөө Давид шиг тийм ээ одоо хуучин гэрээнд дурддагсан итгэлийн бааtruуд энэ нөгөө инфлюенсеруд хургад яг энэ үеийн төлөө зааж байгаа юм а. Авраам, Исак, Яаков, Йосеф одоо хэн бэ дэ? Даниэл бүгд тэрэ яг энэ үеийн төлөө хүмүүс Христ эзэн минь ээ гэж ингэж хэлэх өдрийн төлөө ингэж заагаад бүгдээрээ өнгөрөн атсан гэж суддаг. Бид нар ямар үеийн төлөө зааж байгаа хүмүүс ээ? Бид нар бол Мөнхийн улсын төлөөхгүй. Хүмүүс Мөнхийн улсад ороод тэнд баяр хөөргийг амсаж, Мөнхөд амьдрчих, амьдрах тэр өдрийн төлөө бид нар зааж байгаа. Түүн дэ хамтар бас муу муха төг муу мухагийн шийдвэрлэл Мөнхийн галтай нуурнд бүх тэр муу зүйлсүүд, этгээлгүүчд хайдах өдрийнг бид нар бас товлон зааж байгаа шиг бид нар амьдрж байгаа гэсэн. Бид нар яг тэгэж амьдрч чадчихна уу? Та яг тэгэж зааж чадчихна уу? Яарч хэлж байгаа Тэгээ бодож санджаа амьдны хэмжээ үнэхээр тэгж явж чадчихна уу? Есүс бол Давидын хэлсэн тэр үрд мөнхийн гэрэ гэж хэлсэн байна. 2 дугаар Самуулын 23 дугаар бүлэг дээр 5 дугаар эшлэл дээр бид нар харах юм бол ингэсэн байна. Тэр надтай үрд мөнхийн гэрэ байгуулсан гэж хэлсэн байна. Үрд мөнхийн. Амен тийм ээ. Харин Есүс бол энэ үрд мөнхийн гэрэнийхэн биелэл юм аа. Тэр энэ ингэж хэлсэн. 2-р Самуэлийн 7-гийн 12-оос 13-дэр. Чиний өдрүүд гүцж, чи эцэг өвгөдийнхоо хамт нойрсох үед би чиний биеэс гарах үрийг чинь чиний дараа босгож, түүний хаанчлыг бэхжүүлнэ. Миний нэрийн төлөө тэр өргөө барина. Би түүний хаанчлын сэнтиг мөнхөд тогтооно гэж хэлсэн ма. Гэхдээ нэ то мөнхөд тогтоох тухай яриад ах юм. Ин Дэвидийн тухай ярьж гэнэ. Когёхын тухай ярьж гэн үү? Яагаад гэхээр энэ хүний тооллоор бол энэ үр биш юм аа. Нөгөө алдартай одоо тэ Давид их үе солом он. Тэгэл ухасааныхн хүмүүс Хезкийа, Йошиа гэдэг нь алдартай итгэлийн хаанууд ачаа. Бух хүндэд амлалтуудыг санууллах. Тэнгэнэ хаанчлал чинь би тох ингээд бүрэн токтоож гэнэ. Ингээж хэлэх болгонд энэ тэр тухайн хүний хаанчлалын тухай яриаг үг жалах хэрэгт. Мөнх гисэн үг мөнх гэсэн цаг хугацаа хэнт таамата ядгаа бидний бурхан гэхгүй бурхан бол мөнх юма гэж байна шүү дээ бурханы мөнх оршгоод л бид нар очиж багтчил мөнх амьдрах гэж байгаа болохос швш тигэд гдиг битэрээ сайн ойлгоод оо яагаад би ер нь бурханы өмнө даруурсах хөстэй энэ л очилт юм байна шүү дээ хамаа Яаг замит бид нар энэ дэлхий дээр төр зүрийн энэ устдаж үгүй болох юмыг бид мөнх ингэж хадгалах юм шиг бид амьдрах гадтай. Энэ бол буруу. Йохан нам доор хэлсэн байгаа шүү дээ Иесус. Энэ ертөнцийн юмсын бүгдээр өнгөрөн одноо. Харин миний үгс ховрон одохгүй гэж хэлж байгаа шүү дээ. Тэр нь прокон Иесусийн тухай, Бурхны амлалтын тухай ярьж байгаа. Амен. Тэгэл тэр хүний хаад бол даал юм уу 80 жил амьдраад л үгсэн баг. Өнгөрч оцсон хан тэдний хэн нэч мөнхийн хаанчлаг байгуул чадаагүй ч хадах чгүй байсан. Харин энэ Есүс болвол Христ нэгэ тослогч нэгэн. Давидын хүү нэг удам Давидын удамас төрсөн гэдэгсэн. Амид оршихч мөнхөд хаанчлах бүх хаадын хаан юм аа. Халелуя. Амен тийм ээ. Гэвч эхлээд Давид гэдгийг нь орлуулад бид төр өөрсдөө нэрийг хэлвэл оо энэ мангар л одоо одоо ингээл тэдэн жилийн туршид бурханд үйлчилж тим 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 одоо алтртаа үгнүүд хэлжээж тим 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 одоо юмнууд байгуулжэ гэж хэрвээ хэн нэге яригжвал тэр алдар миний алдар биш хэний алдар ахнаа энэ бурхан христийн алдар гоо штт ягтгүүл түүгүүгээр бол би хинч биш гэдгийг л алах хэст амен паул коринф хотынхон битсэн цагтаа дээрээ юу гэж хэцсэн бэ Бид бол л яг юм сав шиг гэж хэлж байгаа шүү дээ. Бурхны нэг бэлтгэсэн сав гэж. Тэр буурхан тий одоо эрдэнэсийн сав байх уу? Хогийн сав байх уу? Тэ? Яг энийг бурхны хүслээр бүтээх гэж. Тэгээд энэ сав бол ул өнгтэй юу, өнггүй юу гэдгээс үл хамаарч бодогтой зитгцэн, цэсгтэй юу, тий эсвэл одоо муухай зурагтай гэдэг нь үл хамаарч дотор нь юу хийж байгаагаар тэр савны нэр нь урчлагддаг. Тавдрын янз бүрийн Ашарнш Тамос уртаа гомдомтгоо харамч одоо үрийвэтэн тийм ер нь байдаг бүх муха амиг бодчих заа яа би бүгдийг нь хэлэхээр нас өрөхгүй наа тийм харин эн савнд бурхан яг юу хийж өгсөн бэ Библ дээр бүр 2 3 удаа дурдсан нөгөө нэг та нарын бий чинь юу гэж хэлдэг лээ эзний ариун сүс оршдог тухан темпл гэж хэлсэн баг. Тэгээ ягаад дугна гэдэг үг манай манайдэр бол ингээд нөө тэр темпл гэдгийг орчуулах өөр байхгүй л тэ. Яг төгхсө үг байхгүй. Тэгэхээр бид нар дуган гэдэг ингээд ботхоор нэг юм ариун газар гэж ойлгох хөстэй. Тэ нэг ариун газар гэж. Тэгэх төр эзний ариун сүс бид нарт хамд огол ариун газар болчихlinejoinа л гэсэн үг хөстэй. Хинээс шалтгаалж байна. За өнөөдөр энэ Саул Давид хоёрын тухай ярьсан энэ хэсэг дээр эзний сүс Саулыг орхиод Харин Давид дээр буусан. Тэр нэг сав хоосроод нэг сав дүүрч байгаа юм шиг харагддаг өстой. Түл эсний ариун сүнстэй хүн эсний ариун ариун сүнсгүй хүн гэж харагддаг юм шүү. Тэм учраас Библи бидэнд юу гэж хэлдэг үүхтэй? Христийн нэгүслээр л өнөөдөр бид нар Бурханы ариун сүсийг хүлээж авсан. Есүс өөрийнх нь дагалдагч нар дотор өөрийг нь утаггүй барьж өгч байгаа хүн рүү хүртэл үлээсэн багштай. Үлээгээд хүлээж аа. Эцний амлсныг хүлээж аваа гэсэн баг. Тэр дунд өөрийг нь хаяад гүх хүмүүс бүгдэд мэдж байгаа шүү дээ. Өөрөс нь 3 удаа урвахтай, ингээд өгүүсэхтэй Симон Петр тэр мэдж байгаа мөртлөө ингээд үлээсэн. Энэ бол Нигууслийн ирүүн яваа. Гэсэн ч энэ харилцалт та нэг өдөр дуусна. Харин тэр өдрийн төлөө бид нээр өнөөдөртэй яг энэ Давид шиг ингээд хуруугаараа зааж байгаа хэрэг үү? Харин сааул тийг чадаагүй цавл бүр юуний нэг хэсэг болоод явгаач ойлгоогүй. Яг гэдэггүй дээдү амь а ботсон байс учраас. Бидний гин Христ итгэлийн энэ амьдралаас хол байлгах төр зүйл амин хуваа гэж хэвэл. Үүртөл бүх имийг сайн байлгах гэж юм хийдэг. Яг Библид дээр дурддагсан бэбийнүүд гэж хэлсэн юм. Батчир хүүхдүүд гэж хэлсэн юм. Бид дэмий. Есүс хуртлиж та нар яг одоо энэ уугийн хүмүүс яг ингээд зах дээр суучаал биддрийг ойлход та нар ойлсунггүй дуулахд та нар ингээд дуулж бүжгэлхэд бүжгэлсэнггүй гэж байгаа хүмүүстүүдтэй айдлах нь та нар ингээд гонгсон юм яриад байна. Есүс 2000 жилийн өмнө тэгжсэн бол одоо одоо ямар оо? Бүр амар гонгонжчихсээ одоо л. Бүр дөр бүрнээ. Тэгвэл TikTok-ийн YouTube-ийн тэр одоо follower-уд Тэр дагагчид нар олон дагагчтай байгаагаараа өөрийгөө үнэлж штэ. Танихынж тагдгүй байж болно заа. Та өөрө христэн дагагч байхдлаа хангалттай гэж өнөөдөр хэлж байгаа юм шүү. Тав. Нүглийг үүлдэн амьдрахын аимшигтай хор уршгийг авчирдэгийн жишээг бид саулийн амьдралаас, Давид хааны амьдралаас бид харнаа. Харин гимшин ирэхэд хийсэн нүглийг нь эзэн уугчлаа